Өнөөдрийн минь төргөө ирэх мэдээжтэй бид өнөөдрийн хангар студидтэй онцлог зочноор жирэлээд байна. Өнөөдрийн онцлог зочноор хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны ахлах шинжээч Батмунх ирсэн юм а. Танд энэ өдрийн минь төргий. За баярлалаа. Бидний өдрийг хүлээж авч ирсэнд танд баярлалаа. За асуулта мал аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих эргэлтийн хөрөнгө болоод хөрөнгө оруулалтын зээлийг олгож эхэлсэн. Яг энэ зээл хэдийнээс хэдийн хугацаагаар аль аль чиглэлд олгогдож байна. Тэгэхээр энэ 2022 онд улсын хурлын хүнсний хангамж аюулгүй байдлын талаар авах арга хэмжээний тухай 36 дугаар тогтоол гарсан байгаа. За энэ тогтоолд бол маш тодорхой заасан. Мал аж ахуйн өөрөөр хэлбэл үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр зээл олох асуудлыг бол бас бодлогын хувьд бол оруулж өгсөн байгаа. За тухайлах юм бол нэгдүгээрт бид нар бол энэ чиглэлээр за эрчимдсэн мал аж ахуйн чиглэлээр сүүний эрчимдсэн аж ахуйн өхрийн одоо аж ахуй эрхэлж байгаа иргэн за аж ахуй нэгжид за мөн одоо махны чиглэлийн одоо эрчимдсэн аж ахуй эрхэлж байгаа одоо иргэн аж ахуй нэгжид за дээр нь бол гахаан аж ахуй эрхлэгчид за мөн одоо дахин аж ахуй эрхлэгчид за зүгийн аж ахуй эрхлэгчид гэдэг. Энэ чиглэлээр бол одоо хөнгөлтөө зээлийг олохор бол одоо ингээд шийдвэрлсэн байгаа. За энэ хөнгөлтөө зээлийг олох ажлыг бол одоо 36 дугаар тогтоол дээр үндэслээд 2023 оны засгийн газрын 63 дугаар тогтоол бол гарсан байгаа. За мөн одоо хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамны одоо сайдын 61-р өөрөөр хэлбэл төлөвлөгөө батлах тухай тушаал гарсан. За энэ бүх өөрөөрлөл юунууд дээр зохицуулалтын арга хэмжээндээр үндэслээд хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яам за Монгол банк, Арилжааны банкуудтай бол гэрээ байгуулах ажлыг зохион байгуулсан. За энэ гэрээнд бол гар үсэг зурагдсан. За өнөөдрийн байдлаар бол орон нутагт бол зээл олох ажил бол эхлээд байна. За энэ зээлийн хэмжээг авалт үзэх юм бол нийтдээ бол за мал аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр 132.3 тэрбум төгрөгийн өөрөөр хэлбэл одоо зээлийн дэмжлэг бол үзүүлнэ. За энэ зээлийн дэмжлэгийн 112.3 тэрбум төгрөгийг эргэлтийн хөрөнгийн зээл олоход олгоно. За 20 тэрбум одоо төгрөгийг энэ хөрөнгө оруулалтын та зээлийн дэмжлэг олгоход бол зориулагдчихж байгаа. Эргэлтийн хөрөнгийн хөрөнгө оруулалт гэхээр дэмжих гэхээр та яг юунд тухай хэлж байна? Одоо мал аж ахуйн үйлдвэрлэл гэхээр чинь зүгээр бэлчээрт байгаа мал хариулаад байж байгаа тийм хов иргэд хамрагдах нь уу? Аж ахуйн нэгж хамрагдах нь уу? Одоо таны саний ярьцсанаар бол эрчимдсэн мал аж ахуйн за юу нь бол сүү махны чиглэлээр гэх юм уу? Тэгээ энэ эрчимдсэн мал аж ахуй гэхээр бол бид нэр энэ сүүн эрчимдсэн аж ахуй эрхэлж байгаа. Иргэн аж ахуй нэгж. За мөн одоо махны одоо эрчимдсэн аж ахуй эрхэлж байгаа. Энэ дээр үхэр одоо хоньны аж ахуй бол одоо орулж байгаа. За ингээ аж ахуй нэгж. За тэр сүүний эрчимдсэн аж ахуй нэгж иргэдэд бол бид нэг 44 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг бол гаргахаар одоо төсөв юу байсан байгаа зохицуулт хийгдсэн байгаа. За энэ дээр бол нэг эргэн аж ахуй нэгжийн одоо зээл авах дээд хэмжээ бол 5 хүртэл тэрүүн төгрөг байна. 5 хүртэл тэрүүн төгрөг. Эргэн аж ахуй нэгж вэ? 5 хүртэл тэрүүн төгрөг. Тэгэхээр энэ ямар тооцооны үндсэн дээр бид нэр ийм одоо юу гаргаж ийн нэг тооцоо гаргаж ийн гэхээр юурын бол манай орны одоо энэ газар тариалангийн өөрөвлөлт бүс нутагт сүүний болон махны үхрийн эрчимдсэн аж ахуй кластер хэлбэрээр зохион байгуулахар бол бодлого байгаа. Тэгэхээр энэ бодлогын хүрээнд бид нар бол ер нь энэ Улаанбаатар хотын сүүний хэрэгцээг хангах чиглэлээр ер нь энэ кластер бол зохион байгуулалтыг бол бас дэмжих юм бодлого гарч байгаа. За кластер хүнсний аюулгүй байдал энэ бүгд хамаатай. Энэ бүгд хамаатай. Тэгэхээр кластерийн өөрөөр хэлбэл зохион байгуулалтанд ороод одоо явж байгаа аж ахуй нэгжүүд бол бас давуу талтай. За эдгээр хүмүүсийг бол ер нь тэр шинээр өөрөөр хэлбэл одоо өндөр ашиг шилтэй одоо өхөр хөдлөж байгаа тийм ээ. А энэ чиглэлд нь бол дэмжлэг одоо үзүүлэн дээр нь бол одоо мөн одоо аж ахуйгаа өргөтгөтнө. За нэг юм одоо асуудал байгаа. За тэгээд энэ дээр бол мэдээж хэрэг тэр аж ахуй нэгжүүд гол нь бол
За одоо мал үнэлгийн одоо байгууллагатай хамтран ажилладаг. Энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулахд бид нийгмийн эрүүл мэндийг хамгаалах асуудал хамгийн түрүүнд тавигдаж байгаа. За сүүний өөрөөр хэлбэл одоо тэр чанар стандартыг бол хамгийн түрүүнд авч үзсэн. Эрүүл ахуй шаардлага хангасан. За махны үхрийн тухайд бол мөн одоо ялгаа авахгүй 44 тэрбум төгрөгийн зээлийг бол олохоор төлөвлөсөн. За энэ дээр бол нэг зээл дэчид бол 3 хүртэл тэрбум төгрөгийн хөрөнгө зээл авах юм боломжтой. За гахан дээргээд аваад үзэх юм бол бид 4 тэрбум төгрөгийн одоо зээлийг олохоор тосгсан байгаа. За нэг зээлдэгчид бол 1 тэрбум хүртэл төгрөгийн дэмжлэг үзүүлэх. За гахааны тухайд гавад үзэх юм бол бид нэг Европын холбооноос бодлогын төвшөнд бол 1,000 одоо мегж 50 бодоо авах. Тэгээ цаашдаа бол бид нэр үржлийн ач хүү байгуулах оруулж ирэх юм. Тэг импортлох. За дээр нь бол энэ сөрөг сэлбэх асуудлыг бол бас одоо манай чиглэлийн мэрэгчлэнүүд бол бас олон жил одоо хөцөлдсөн. Тэгээ энэ хүрээнд бол энэ зэйлийг бол бас гаргаж байгаа. За тахианы ач хүү дээр гээд давуу үзэх юм бол бид нэр 2 төрлийн зэйл гаргаж байгаа. Нэгдүгüрт нь бол 2 тэрбум төгрөгийн эргэлтийн хөрөнгийн зээл. За би түрүү хэлсэн бол өргөтгөлийн ажил дээр нь тийм ээ. Бид нар бол дэмжлэг үзүүлнэ. За 20 тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалтын зээл. За хөрөнгө оруулалтын зээлэн дээр бол бид тахианы мах. За тэгээд өндөг нийлүүлэгчдэд хөрөнгө оруулалтын зээл олохоор бол ингээд төлөссөн байгаа. За тэгэхээр энэ чиглэлд бол бид нар яаж яаж нөхөхөөр гол төлөв одоо бид нар өргөдөх болон шинжлэх ажилт нь бол энэ хөрөнгө оруулалтын зээлийг бол бас олохоор ингээд бодлогын төвшөнд одоо банкудтай бол ингээд тавшсан байгаа тий. Зүгээний аж ахуйн хувьд зүгээний аж ахуйн хувьд бол 3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг бол бид нар олохоор тусгасан. За энд бол нэг өөрөлдөл аж ахуйн нэгжид 300 сая хүртэл одоо төгрөгийн одоо зээл олохоор тусгасан байгаа баримтчилт. За зүгээний аж ахуйн тухайд бол бас нэлээд одоо онцлог байгаа. За зүгээний аж ахуйн чиглэлээр манай яам бодлогын төвшөнд бол 2023 онд бол зүгээний одоо кластер байгуулах юм бол асуудлыг бол тусгасан байгаа. За энэ чиглэлийн өөрөөр хэлбэл судалгааны ажлууд хийгдэхээр одоо явж байна. За зүгээний аж ахуйгуудыг бид нэр хөгжүүлэх бас зайлшгүй одоо шаардлага байгаа. Жилдээ бол нэг ойролцоогоор 350 тонн өөрөөрлөл зүгийн бал үйлдвэрлэж байна. Дотоодын хэрэгцээ. За тэгээд энэ экспортлох тал дээр нь бол тун таар байна. За бид бол 2022 оны одоо статистик бидний одоо зах зээлийн хэрэгцээг бол хангачаад байгаа. Дотоодын зах зээлийн хэрэгцээг бол бас 100% хангахгүй гадных байгаа л да. Бага. Одоо манай дээр бол ер нь энэ томоохон сүлжээ дэлгүүрүүдээр бол гадаадын одоо тийм ээ. Зөгийн бол маш их орж ирж байгаа. Ер нь бол тэр тоо хэмжээг аваад үзэх юм бол бараг 500 тонноос дээш хэмжээтэй байна. За энэ бол би бол одоо алдааг бол тэг 650 тонн ч гэсэн ийм бас дүн байна. Тэгэхээр бид бол энэ дотоодын зөгийн балны хэрэгцээг хангах. А нөгөө талдаа бол экспортыг нэмэгдүүлэх. Тийм учраас бид тэр кластрыг дархан сэлэнг за дээр нь бол одоо дорнд бүсд нутагт бас байгуулна. За тэгвэл тэр бэлтгэн нийлүүлэгчдийн кластер байх. За дээр нь бол бас экспортлох чиглэл ингээд. Ингээд энэ бүх өөрөлдөл аж ахуйн нэгжүүдийн одоо хамтын ажиллагаа хөгжүүлээд гол нь бол одоо хоршоосон хэлбэрээр тийм ээ одоо үйл ажиллагааг хоршоод кластерт оруулах. Энэ одоо ажиллагааг бол бас энэ жилдээ багтаан зохион байгуулад ингээд хийхээр төлөвлөж байгаа. За сүүний аж ахуй дээр бол би эрчимдсэн аж ахуй дээр бас нэмээд нэг зүйлийг бол хэлхэн зөв байх гэж бодож байна. За гол асуудал юу вэ нөхөр? Улаанбаатар хотын болон төв сүрэн газрын одоо энэ сүүний хэрэгцээг хангах асуудал бол бас нэлээд одоо тийм хүнд байна. А бид бол жилдээ нэг 60 сая литр сүүг бол одоо дотоодын үйлдвэрлэлээс хангаж байгаа. За энэ нь бол яг өвлийн хэрэгцээнд бол өвлийн туршид бол гэдэг юм уу 20 орчим сая. За үлдсэний нь бол зуны үйлдвэрлэлд бол бэлтгэн нийлүүлж байгаа. За манай гадаадаас авах импортын хэмжээ бол өндөр байна. 2019 онд бол манай тэгээ хуурын сүний импорт бол нэг ойролцоогоор 40,000 тонн байсан бол одоо 50,000 тонн болж бид бууруулах биш ер нь бас нэлээд өсөлтөн байна тийм. Тэгэхээр цаашдаа бид энэ шингэн сүгээр наваад үсэх юм бол нэг 50 сая литр сүү болоод байгаа. Бид 60 саяг одоо нэг бэлтгэхэд тэгээ 50 сая. Тэгэхээр манай хэрэгцээ бол нэг 100 гаруй сая.
үйлдвэрлэлийн өвчин чадал бол бас харагдаж байгаа. За цаашдаа бол бид нар энэ дотоодын хэрэгцээг бол хангах үндсэн дээр сүүний өөр бол эрчимдсэн кластер пермүүдийг байгуулах хэрэгтэй. За энэ зээлийн одоо хүрээнд бид эрчимдсэн кластерын пермүүдийг бол байгуулахыг бол зорж байгаа. За бид жилдээ өөр бол 400 үнэтэй за ер нь бол нэг 2 сая литр сүү саах юм одоо өвчин чадалтай. А кластер пермиг болвол ингээд байгуулснаар за ер нь 2030 он хүртэл бол бид нэр 25 ийм кластер перм байгуулсны үндсэн дээр бол за одоогийн энэ импортыг бол 100% бууруулах юм боломж бол бас гарч ирж байгаа. Гэхдээ энэ дээр бол бас нэлээд одоо олон тэрүүн төрөв 100 гаруй тэрүүн төрөв шаардагдахаар бол харагдаж байгаа. За гол асуудал нь бол манай одоо энэ сүүний өөрөөр хэлбэл эрчимдсэн аж ахуй эрхэлж байгаа одоо иргэд одоо тэр кластер одоо тэр аж ахуй нэгжүүдээс одоо сүүлийн хэдэн жил ямар одоо санал ирж байна вэ гэхээр бид ер нь бол энэ сүүний хангамжийг бол кластер маягаар зохион байгуулъя. Тэгээд төрөөс бол дэмжлэг үзүүлээч. А баг хүүтэй одоо дунд урт хугацааны зээл үзүүлээч гэдэг ийм олон жилийн хүсэлт бол одоо хангагдж байгаа гэж ингэж хэлж болно. Тэгэхээр тэр хүмүүс бол цаашдаа бол энэ өндөр өөрөөр хэлбэл ашиг шимтэй энэ үхрийг одоо Франц улсаас ч гэдэг юм уу тийм ээ. Одоо ингээд импортлоо оруулж ирээд энд Монгол нутагт бол өсгөөд үржүүлээд тийм ээ. Ингээд тэжээгээд ингээд одоо мал гарга технологид бол суралцаад ингээд цаашдаа бол энэ чиглэлийг чуунуудыг өргөтөх бол бас нэг өөрөөр хэлбэл бас тийм тэргүүн зэргийн шаардлага байгаа гэж ингэж бодлогын төвшөнд бол бид бол ачаа үзэж байгаа тийм. За яг энэ зээлд хам зээлийг хүсэхийн тулд ямар шалгуурыг хангасан байх ёстой вэ? Өшөө бас энэ мал аж ахуйн үйлдвэрлэлээ дагаад малын тэжээл малын тэжээлийн асуудал бас яригдэн шүү дээ. Өвс тэжээлийн асуудал энэний бас үйлдвэрлэл нь хэр байх вэ? За ер нь бол энэ зээлийн одоо багц гэдэг юм уу та тийм энэ мал аж ахуйн одоо үйлдвэрлэлийг дэмжих зээлийн одоо багц дотор гэдэг юм уу энд бас тэжээлийн үйлдвэрүүдийг дэмжихээр бид нэг 15 тэрбум төгрөгийн одоо өнгөлтөө зээл олгохоор бол оруулсан байгаа. За энэ тухайд бол мэдээж хэрэг бид тэр дотоодын одоо түүхийн худалдаа авах дээр нь бол бас дэмжлэг тусламж үзүүлэхээр бол ингээд тогтсон байгаа. За энэ тэжээлийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх шаардлага бол зайлшгүй бол шаардлага бол бас бий. Бид энэ эрчимдсэн мал аж ахуйн өөрөөрлөлт тэжээлийн одоо үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх тал дээр бол хүн сэтгэл аж ахуйн үйлдвэрийн бодлогын төвшөнд бас одоо том харах хэмжээнүүдийг авч байгаа. За тухайлх юм бол энэ Дэлхийн банкны мал аж ахуйн эдийн засгийн хэрэгжилтийг сайжруулах төслийн хүрээнд бид одоогийн байдлаар бол нэг 3 тэжээлийн үйлдвэр барих ажлыг бол одоо бас эхэлж байгаа. За одоо гэрээ байгуулагдж байгаа. Сонгон шалгуулалт бүрэн дууссан. За тэгээд дээр нэмээд одоо 2 аж ахуйг бол бас дэмжих. Тэгээд ингээд 5 аж ахуйг бол бид нар энэ 18 сарын хугацаанд өөрөөр 1 жил хагасын хугацаанд бол бас барьж байгуулах тийм ээ. Ийм одоо ажлыг бол хийж байгаа. За энэ дээр бол тухайлах юм бол баруун аймагт бол ховдод тэр тэжээлийн зангилаа өөрөөр байгуулах. Тэр тэжээлийн хангамжийн өөрөөр хэлбэл нэмэгдүүлэх. За тэгээд тэр орон нутгийн одоо ажлын байр нэмэгдүүлэх тийм ээ. За мөн одоо тээврийн зарлыг бууруулах гэх маш олон талын өөрөөр хэлбэл ийм арга хэмжээнүүдийг бол бас авч байгаа. За энэ тэжээлтэй холбогдуулаад бид нар бас тэр энэ ногоон тэжээл одоо энэ үрийн хангамжийг сайжруулах чиглэлдэр бол бас яам сүүлийн хэдэн жил бол нэлээд анхаарч ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр одоо бид нарууд энэ тэжээлийн хангамжийг бол бас нэмэгдүүлээд за эрчимдсэн мал аж ахуй бол ер нь бол бэлчээрийн мал аж ахуй одоо энэ хаврын хүндрэлийг тийм ээ өвөл хаврын хүндрэлийг бас одоо давхад бол нэлээд томоохон одоо ийм боломжийг бол одоо бий болгож байгаа гэж ингэж хэлж байна тийм. Энд яг зээлийн шалгуурыг би танаас асууя л да. Яа тэгэхээр одоо ер нь янз янзын зээлүүд одоо жидүүгээ дандаа жидүү шиг явчих хэл гэсэн болгоомжлол иргэдэд болоод одоо аж ахуйн нэгжүүдэд байгаа. Шалгуурыг та яаж? Тэгэхээр шалгуурын тухайд бол маш тодорхой байгаа. За бид бол гэрээн дээр бол заасан. За ер нь эрчимдсэн мал аж ахуйг ер нь доотлол нь бол 12 сарын хугацаанд 1 жил эрхэлсэн баг. Тэгэхээр бид нар нөгөө ийм
үйл ажиллагаа явуулсан өөрөөр хэлбэл аж ахуй нэгжүүдэд тогтвортой аж ахуй нэгжүүдэд бол цааш нь дэмжих, тэгээ өргөтгөх. За дээр нь бол тэр тогтвортой бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжигдэл ерөөсө гол нь бол чиглэгдэж байгаа. За нөгөө талдаа бол би сая хэллээ шүү дээ үхэр. За сүүнэ болон махны чиглэлийн одоо үхэр. За дээр нь гахаа тэгээд тахаа зөгийгээд тус бүрдээ шалгууртай. Сүүний аж ахуй дээр бол бид нэр бас шаарлах тавьсан байгаа. Стандарт 2018 онд бол манай улсын хэмжээнд бол бас энэ эрчимдсэн мал аж ахуй сүрийг бүрдүүлэх чиглэлээр стандарт гарсан байх юм байна. Тэгээд тэр стандартын дагуу бол одоо энэ сүүний аж ахуй эрхэлж байгаа. Иргэд аж ахуй нэгжид бол шаарлах тавьж байгаа. За хамгийн гол шалгуур үзүүлэлт нь бол тэдгээр өөрөөр хэлбэл зээлдэгч одоо аж ахуй нэгж хувь хүмүүс бол заавал одоо мал эмнэлгийн байгууллагатай хамтран ажилладаг байх энэ шалгуурыг тавьж байгаа. Нэгдүгээрт бол энэ одоо урдчин сэргийлэх арга хэмжээ хийгдсэн байх хэвээр байна. Хоёрдугаарт нь бол тэр үржил сэлгэгцийн ажлыг шинжилх ухааны үндэстэй хуулийн хүрээнд бол хийдэг байх хэвээр гэсэн юм. За ингэсний үндсэн дээр бол мэдээж хэрэг тэр аж ахуй нэгжүүд бол одоо сүү махыг бол стандарт та техникийн шаардлага хангасан нөхцөлд одоо нийлүүлнэ. За энэ цаашаа бол нөгөө мал амтны эрүүл мэндийн тухай хуульд бол нийцсэн. За нийгмийн эрүүл мэндийг хамгаалах, за экспортлын өөрөөрлөл бас шаардлага хангасан байх. Энэ одоо импортыг бас багасгах. Импортыг бас багасгах. Ийм олон өөрөөрлөл одоо шаардлагуудыг тавьж байгаа. За тэгээд тэр бусад юунууд дээр нь бол ер нь тэгээд дандаа аж ахуй нэгж тийм ээ. Эргэн гэж байгаа. За тахаан дээр бол тэр хөрөнгө оруулалтын зээл дээр бол аж ахуй нэгж оруулсан байгаа эрхлэгч гээд тэн дээр бол махны тахааны мах үйлдвэрлэгч дээр нь бол өндөг нийлүүлэгч гээд тэгэхээр энэ бол хоёр өөр үндсэн том чиглэл болж байгаа. Энэ дээр өндгөн дээр би ганцхан зүйлийг хэле бас бид өндгний энэ дотоод эргэцэг анх шаардлага байгаа юм байна. 2022 оны статистик дүнгээр аваад үзэх юм бол манай улс 240 сая өндгийг дотооддоо үйлдвэрлээд 223 сая өндгийг импортоор авсан буюу дотоодын хэрэгцээний 52% дотоодын үйлдвэрлэлээр хангаж байгаа. Цаашдаа бол бид энийг бол бас нэмэгдүүлэх шаардлагатай. За баярлалаа. Та бүхэн ярилцах цаг өндөрлөж байна. Ямар ч байсан нийгмийн эрүүл ахуйн шаардлагыг бүрэн хангах дайны ийм юм зээл байх бол тухай. За энэ аж ахуйн нэгжүүд бас энэ дээр хичээж сайн одоо санаа тавьж хичээж ажилласаа гэж хүсэе та. Бидний урилгыг хүлээж авч ирсэн танд баярлалаа. Эхм үзэгчтэй баярлалаа танд. Эхм үзэгчтэй бид өнөөдрийн онцлог зочноор хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны ахлах шинжээч Бат Мөнхийг урьж оролцуулан мал аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих зээл олгогдож эхэлсэн талаарх тодорхой мэдээллийг та бүхэнтэй өглөө.